За бүгдэнд нь өдрийн мэнд. За хамгийн эхлээд бүгдээрээ Makeup Plus application-ыг бол татаж оруулна. За хэрвээ өөртөө нэг иймэрхүү төрлийн application гэдэг бол тэрхүү application-ээр бол бас янзлах боломжтой байгаа. За beauty гэсэн хамгийн ихний зүйл дээр болохоор бид нэр одоо яг нүүр хэсгийн давхар ирүүтэй ч юм уу эсвэл одоо өөрөөр хэсэг чинь жоохон жижиг гин ч юм уу иймэрхүү зүйлсийг бол засаж янзлах боломжтой байгаа. Энэ зургийн маань хувьд гэх юм бол миний жоохон ирүү зузаан дүүч гэх юм одоо жоохон мираалаг гарсан учраас би одоо энэ зөвхөн зурган дээрээ ирүүгээ ирүүхэд бол бас жижигсүүлж одоо өгч байгаа. За тэгээ ирүүндээ тохируулаад бас уруулаа жоохон доошо сунгаад жоохон томруулж өгч байгаа. Дараагийн хэсэг маань болохоор одоо липстик буюу уруулын өнгийг өрчлөх хэсэг байна. За энэ чинь бол мэдээж мөн төрлийн бүдгнүүд бол байрладаг. За тэгээ ямар ч зөв өөрхөө зурагт одоо тохирохоор өнгөө бол та сонгох боломжтой гэсэн бахны. Texture гэсэн хэсэг болохоор одоо таны уруулыг илүү гялалтсан болох юм уу, matte бүтэцтэй болох юм уу, одоо эсвэл хүрээлэх юм уу, tint тавьсан юм шиг болох юм уу гэдгийг бол сонгох боломжтой байдаг. За дараагийн хэсэг нь болохоор маскара л орж ийн. За маскара дээр бол мэдээж таны одоо зурган дээр ямар төрлийн одоо сормос хийх хэрэгтэй нь тэр болгоныг бол та сонгох боломжтой байдаг байгаа. За энэ гараар дугуулж байгаа хэсэг дээр болохоор та өөрийнхөө одоо нүдэндээ таруулаад сормосо жоон дээш чатгар болгож татдаг ч юм уу, эсвэл унжуу болгодог ч юм уу, тэр болгоныг бол тааруулах боломжтой байдаг. За контур болон давхрааны хэсэг гэж бас байдаг. Гэхдээ зураг маань болохоор өөрө хар өнгийн контуртай байх шаардлагагүй гэж бодож байгаа учраас энэ хоёр хэсгийг алгасаа шууд гэр сүдэр хэсэг рүү орсон байна. Олон төрлийн гэр сүдэр байгаа учраас эхнээс нь эхлээ бүгдийг нь бүр ингэ тултлан татчаад ялгааг нь эхлээд бол харах хэрэгтэй. Тэгээд дараачаар нь та бүх маань өөр тохирсон одоо сүдрээ одоо илүү бүдгэрүүлээд тавина гэсэн. За одоо бүгдээрээ цар өнгөлөгчийн хэсэг рүү орж ирсэн байна. За мэдээж бас муу адил өөртөө тохирох хөнгөрөндөө бүгдийг нь сайхан ингэж үзэж байгаа. За стайл хэсэг рүүгээ ороод таны яг хацарны аль хэсгээр одоо энэ өнгөлөгчөө тавих хэсгийг бол сонгох боломжтой байгаа. За дараагийн хэсэг маань болохоор нүдний тэн хэсэг рүү бүгдээр орж ирсэн байна. За яг энэ хүү аппликейшн дээр болохоор одоо ямар нэг хэмжээгээр төлбөр төлөөд тэнүүдээс бол бас олох боломжтой. Гэхдээ яг энэ зурган дээр маань болохоор илүү одоо линзтэй маань тохироод цэнхэр өнгийн одоо иймэрхүү тэн надад илүү таалагдсан учраас энэ хүү тэнийг бол ингээд нүдэндээ тарахаар сонгож авч байна. За ингээд эхний аппликейшн дээр хийсэн бүтээл маань ингээд дууслаа. Дараагийн аппликейшн болох нь Lightroom буюу одоо энэ хүү зургийнхаа өнгийг өөрчлөн гэсэн. Тэгээ Lightroom дээр болохоор ер нь бол би багтаал нэгтгэж амар дэлгэрэнгүй бол тайлбарлаж байгаагүй. Гэхдээ энэ удаагийн хэлэл маш дэлгэрэнгүйгээр өнгийг хэрхэн яаж өөрчлөх талаар бол бас ингээд үзүүлэх гэж бодчихъя. Зурга оруулаад бүгд тэ хамгийн дөрөнд ерөнхийд бол эффект хэсэг рүү эхлээд орчих нь зүйтэй. А яагаад гэхээр эффект хэсэг нь тэр чигээр нь зургийг олон хурц олох юм уу, эсвэл зөөлөн болох юм уу, өнгийн тэр чигт нь сэргээх юм уу, бүр юм зөөлөн хориан нэг тиймэрхүү стайлны болох юм уу гэдгийг бол харуулад өчтдөг. Эффект хэсэг дээр байрлаж буй одоо дээдлийн 3 хэсгийг л зурган дээр бол оруулж өгөхөд болон за дараа дараа хэсгүүдийг нь болохоор зурга нэг цогц болгосны хадараа эффект хэсг рүү эргэж ороод бол янзлахад болдог. Яг одоо янзлж байгаа color хэсэг дээр болохоор одоо та энэ хүү зурга илүү хүүд өнгөтэй болох юм уу, илүү одоо гэгээлэг өнгөтэй болох юм уу гэдгийг сонгож болно. Зураг дээр харагдаж байгаачлан олон өнгнүүдийн одоо миксүүд бол харагдчихна. За энэ хэсэг дээр болохоор таны одоо зурган дээр байгаа улаан өнгөтэйг хэсгийг болохоор одоо илүү тодруулах, ногоон өнгөтэй хэсгийг бас илүү бүдгэрүүлэх, тодруулах гэх мэтчлэн өнгө өнгөөр нь одоо сонгоод тамирсан арийнхаа одоо бэкграундыг бол ингэж өнгийн сольж болох нэ. За энэ хүү зурган дээр маань болохоор мэдээж ногоон өнгийн бэкграунд байсан бол би ногоон өнгөн дээрээ дараад ногооны илүү цагааруулад ингэ явна гэсэн үг. За ингээд зургийн маань background хэсэг өөрчлөгдсөн байгааг бол та бүхэн маань одоо ингээд харж байна. Crop хэсэгтэр бол мэдээж одоо Instagram дээр тавих учраас бас жоохон ингээд зургаа бол crop-лоод янзлчихъя гэж бодлоо, голлуулад.
эргээд эффект хэсэг рүүгээ буцаад эхний 3-аас одоо доошоо бусад одоо хэсгүүдэд бүүнөр одоо дахин янзлах гэж байна. За энэ хэсэг маань талтаа оруулсан жим шиг жоохон бүрэнхийд болгож өгч байгаа. За энэ зургийн маань хувьд болохоор жоохон цайвар өнгө маань илүү тохирч байгаа учраас би яг цайвар хэсгийг бол ингэ сонгож өгч байгаа. За энэ хэсэг маань болохоор яг энэ цайвар хэсгийнхээ илүү зөөлрүүлж одоо хурцлж яг юм хүрээтэй юм шиг бас болгож өгч байгаа бол танд маань харж байгаа байх. Одоо бүгдээрээ light гэсэн хэсэг рүүгээ шилжээд за хамгийн дээд болон дээр насан curve гэсэн дээр дарангууд нэрхүүд ташуу зураас нь бол гарч ирнэ. За энэ зураасnaud маань болохоор яг одоо харж байгаачлан зургийн маань одоо өнгөний хэсгэх одоо гэрлийн хэсгэх яг цогцоор нь ингэж хийдэг учраас ерөнхийдөө ингээ багц багцаар нь хийдэг хөлсүүдийг бол ашиглал зүгээр. За тэгээд та нартаа ингээ харагдах үднэс яаж одоо өнгөний ингэж тод олж бүдэг болж одоо уусч байгааг бол харуулж байна. Та зургийнхаа аль хэсэгтээ илүү гэрлийн нэмэр байгаа, аль хэсэгтээ илүү сүүдрийн нэмэр байгааг юмхэд бол энэгээр бол харуулж болдог. Гэхдээ маш бага багаар одоо чимэг чимхээр ажиллах бол хит одоо гэрлийн нэмэгт ч юм уу аягүй муухай болчдөг байгаа шүү. За одоогор color хэсэг рүү орчоод юмхэд бол арсныхаа тоныг одоо нэмгөө жоохон улаавтар болгож байна. Ерөнхийд бол хацныхаа өнгө жоохон улаан байхыг хүсэж байгаа учраас улаан өнгөн дээрээ дарж агаад улаанаа нэмж байгааг бол танд мань харж байгаа байхаа. За light хэсэг дээр болохоор зургийг тэр чигт нь гэрэлтэй болох, эсвэл тэр чигт нь бүр ямарч гэрэлгүй болох гэсэн сонголтууд бол гарч ирдэг. Яг одоо бол гэрэл хийгээтэй болохмоор байгаа учраас ямар ч гэрэл бол нэмж өгч байна. За ингээд та бүхэндээ зургийнхаа өмнөх болон дараах гэсэн харьцуултыг бол харуулж өгч байна. Lightroom-с зургаа одоо export буюу одоо хадгалж авахдаа дээдлийн тэр share гэсэн хэсэг дээр дараад save to device дээр дараад таны зураг бол шууд одоо gallery руу чин хадгалагдаад ороод ирдэг байгаа шүү. Таны сонгож авахгүй бай зурагтай нэг төрлийн гайг бол ерөнхийд бол Lightroom дээр л ажиллаж болно. Харин бүр амар бүрсгэр зураг байвал Lightroom дээр ажиллахаар жоохон одоо өнгөнүүд нь ийм хугарал үсэх гээд идэг сул тал байдаг шүү.